2022 оны төсвийн гүйцэтгэлд 35 зөвлөмж хөрвүүлсэн байна. Тэгээд 2021 онд бас 21 зөвлөмж 3 албан шаардлага гаргаж ирсэн. Танаа ер нь энэ 2021 оны энэ зөвлөмж албан шаардлагын хэрэгжил төр нь ямар түвшинд явагдаж байна вэ? Хичнээн өвн одоо хэрэгжсэн байгаа. Энд дээр нэг тайлбар хэлж өгөөч. 2022 онд одоо юу гэдгийг гарсан энэ зөвлөмжтэй чинь 2021 онд гарсан энэ зөрчил дутагдлууд давхцаж байгаа зүйлүүд байна уу? Тэгээ яагаад энэ зөвлөмжүүд одоо хэрэгжихгүй байна гэдэг дээр нэг үндэсний аудитын газар бас нэг тайлбар хийгээд өгөөч гэж хүсэж байна. За дараагийн асуудал энэ засгийн газрын дотоод үнэт цаасны үлдэгдэл өмнөх оноос энэ 378.2 тэрбум төгрөгөөр өссөн байна. За гадаад үнэт цаасны үлдэгдэл 1.2 ихнээ дээр өссөн байж байна. Тэгвэл засгийн газрын дотоод гадаад өрийн үлдэгдэлд нэмэгдсэн шалтгаан нь юу байж байгаа юм? Энэ төрийн төсвийн алдаа алдагдлыг нөхөд байгаа юм уу? Эсвэл өөр зүйлийн одоо хөрөнгө оруулалтанд зарцуулаад байгаа юм уу? Энэ дээр одоо бас тодорхой хэмжээний тайлбар хэлж өгөөч гэж хүсэж байна. За баярлалаа. Заглаа аудитор 83 Орон Чимэг. За инх төвшин гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар Наран Чимэг байна. За Монгол улсын 2021 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлээр Монгол улсын ерөнхий сайдад 7 зөвлөмж, сангийн сайдад 3 зөвлөмж, эдийн засгийн хөгжлийн сайдад 1 зөвлөмж, Дорногой аймагт 1 төлбөрийн акт тогтоосон. За зөвлөмжийн хэрэгжилтийг аудитаар сангийн яам 98.2% хэрэгжилтэй гэснийг аудитаар хянаж 78.6% одоо биелэлтэй байна гэж ингэж үтсэн байгаа. За бид зөвлөмжийн хэрэгжилтийг өмнөх оны 14 зөвлөмжөөс 10 зөвлөмжийг бол хэрэгжих шатанда байна гэж ингэж дүгнсэн. За төсөв хөрөнгө оруулалттай холбоотой шаардлага хангаггүй төсөл хөтөлбөрүүдийг одоо төсөвлөлтийн шаардлага хангаггүй төсөвт хөтөлбөрүүд байгаа асуудал ийм зөвлөмжийг бол одоо хэрэгжихгүй жил болгон давтагдан өгж яано гэж ингэж ойлгож байгаа. За бусад зөвлөмжүүдийг бол одоо хэрэгжих шатанда хэрэгжүүлж ажиллаж яана гэсэн ийм байгаа. Хоёр одоо албан шаардлага бол бүрэн хэрэгжээгүй байна гэж ингэж дүгнсэн байна. За аудитаар дотоод үнэт цаастай холбоотой одоо зөвлөмжийг бид бас хэрэгжихгүй байна гэж ингэж үзсэн. За ерөнхийдөө төрийн аудитын байгууллагаас өгж байгаа зөвлөмж хэрэгжихгүй байгаа шалтгаан нь дотоод аудитын эргэцүү орчинтой төрийн аудитын байгууллага бол холбож үзэж байгаа. За дотоод аудит төсвийн ерөнхийлөлийн захирагчдын дэрэгдэх дотоод аудит хараат тус аудитын өгсөн зөвлөмжийг хэрэгжүүлэх, түүнд хяналт тавих, тэн дээр ямар тодорхой ажлуудыг зохион байгуулж энэ алдаа зөрчлийг давтан гарахгүй байх чиг үүрэг бол дотоод аудитэд байдаг. Тэгэхээр энэ эргэцүү орчин байхгүйгээс дотоод аудитыг хангалтгүй орчиж яана гэж үзээд Монгол Улсын Их Хурлд энэ удаа дотоод аудитын эргэцүү орчинтой болох асуудлыг бол тодлуулсан байгаа. Энд бол заашгүй хууль эргэцүү орчин бол шаардлагатай байна гэж ингэж үзэж байгаа. Юу нэг аудит гэсэн энэ асуултын хариултууд нэг эвэн тойрлол мүлжээд байгаа юм шиг ерөөсө гол асуултууд тариулахгүй. Төрөн Ганбаатар гишүүний асуусан асуулт бол Монгол банкны тайланд аудит хийсэн тухай асуулт биш. Төсөв ингээд хэлсэн учраас мөнгөний бодлогыг хатууруулах одоо энэ инфляц, ханш, валютын нөөцөд учирч болох эрсдэлтэй учруулж одоо бодлогын хүү нэмэгдүүлэхээс хаваалаад мөнгөний бодлогын чиглэлтэй асуулт واخгүй юм чинь. Төсвийн төлөлт чинь яаж инфляц, ханш төлбөрийн тэнцэл төлөөлөх юм. Тэгээ ингээ Монгол банкны тайланд аудит хийгээгүүгээл орчиж байгаа. Тэмтэ танахтай шууд хариулах асуудал биш. Саяын зөвлөмжүүдийн хэрэгжилтийн асуудал улсын хурлын тогтоол аудитын зөвлөмжийн хэрэгжилтийг ярахаар ингээд тэд хоёр нь хэрэгжээгүй тэдний хэрэгжээгүй л орчиж байгаа. Тэгэж дандаа энэ бодлогын асуудалтай холбоотой зөвлөмжүүд байна шүү дээ. За мөнхөө гэж юм шиг асуулт.